одоо харин та бүхэндээ хоол боловсруулах замын үйл ажиллагаа жоохон алдагдсан, хоолны шимтгсэн одоо жоохон муудаад байгаа. За ялангуяа хихрээл гид цангаагаад байна. Юм эдсний дараа жоохон хэцүү байх юм аа. Нэг энийг шингээх нэг юм хэрэгтэй байна энтер гэд гих мэтийн зовур яриад байдаг. Ялангуяа одоо хоол боловсруулах замын үйл ажиллагаа буюу нойр булчирхаа цус те хододтой холбоотой асуудлыг ярьдаг хүмүүс анхаарлаа наашаа хандуулаарай гэдэг хэлмээр байна. Тэгэхээр яг танд хэрэгтэй нэгэн шинэ бүтээгдэхүүнийг одоо өнөөдөр танилцуулах гэж байна. Учир нь одоо шинжилгээ ухааны нээлтүүд минут секундтэй уралдаж та бидний одоо хэрхэн яаж ирүүлжүүлэх үү? Яавал одоо хүний урт наслах уу гэдэг дээр анхаарч байгаа. Тэгэхээр яг энэ үнтэй холбоотой шинэ мэдээлэл өгөх гэж байна. Тэгэхээр магадгүй хоолны шингэс муутсан байгаад та заавал үзэх ёстой шүү гэдэг энэ ашигт хэлээ. Ингээд анхаа ухааны доктор дид профессорын яриа нь анхаарлаа хандуул. За манай студид ирсэн зочино та бүхэндээ танилцуулъя. За анхаа ухааны доктор дид профессор анхаахын шинжилгээ ухааны үндэсний их сургуулийн багш Баярмаа үргэлж ирсэн байгаа. За энэ өдрийн мэнд хүргэе. Сайн байна уу? За үзэгчтэйхэн мэндийг бас хүргэе. Тэгэхээр өнөөдөр маш чухал сэдв хөндөх гэж байгаа тий. Хоол боловсруулах замын үйл ажиллагааны алдагдал гэдэг сэдвээр ярих гэж байгаа тий. Тэгэхээр энэ бол одоо бүх хүмүүст ялангуяа монголчууд шиг хүнд хоол иддэг хүмүүст бол их хэрэгтэй ахаа гэж бодод байна тий. Тэгээд яагаад ямар шалтгааны улмаас ингээд хүмүүс заримдаа ингээд нэг их идэхэрч гэдэг юм уу тий. Ингээд гидсний энд цанхаагаад ч гэдэг юм уу. За үгүй бол амаараа их хихрээлээдэг тий. Нэг л ингээд үгүй бол зарим үед бага идсэн ч гэсэндээ ходоодны энд нэг өвдөд байгаа юм шиг сонио өргөд байна ч гэдэг юм уу ингээд янз бүрийн зовирыг одоо хүмүүс яриад байдаг л да тий. Тэгэхээр энэ ямар учир шалтгааны улмаас ингээд хоол босруулах замын ингээд тэр тусмаа ходоодонд үсээд ингээд ч юм болоо тий. Энэ талын одоо ойлголтыг та бидэнд хэлээд хэлээчтэй учир шалтгаан бас их л байгаа. За хоол босрол хэрэгтэн маань бол хүний хувьд бол их чухал үүрэгтэй юм хэрэгтэн байдаг. Тэгэхээр бидний идэж уусан зүйлэг бол одоо задлаад боловсруулаад шимээд шимэгдүүлээд ингээд ид эсэд одоо тижил боцод очих хэвээр байдаг. Тэгжээч хүн одоо амьдрдаг бага тий. Тэгэхээр энэ одоо явцт нь ямар нэгэн өөрчлөлт орох, өвчин эмгээс ахуулаад одоо бүтцэд нь өөрчлөлт орох, хөдөлгөөнд нь өөрчлөлт орох. За эсвэл хит их ачаалттай байх гэдэг нь одоо өөрөө эрхтнүүд нь боловсруулах чадвараас нь илүү хэмжээний хоол өдр идэх өдр тохиолдолд бол энэ их олон янзын зовирууд гарч ирдэг. Хоол шингэхгүй болох, ходоодн дээр хүн дарагах, хихрүүлэх гэдэгтэй өөрөө чинь одоо төрөнд дурдсан зовирууд бол гардаг байна. Тэгэхээр шалтгаанууд нь маш их олон. Яг тэгэхээр хоол боловсруулах эрхтэн маань ийм их уртн олон эрхтнүүдээс тогтшидэг. Тэгээд шат болгон дээр одоо өөрчлөлт гарах юм бол хоол боловсруулалтанд одоо өөрчлөлт орж байгаа. Энэ өөрчлөлт нь одоо тухайн үед одоо хоол шингэхгүй байгаа, хүн дөрөх, тэ хихрүүлэх гэдэр гэсэн олон янзын зовирууд бол гарч ирдэг. Тэгэхээр энд бол үндсэндээ ямар өөрчлөлт байна гэдгээ нэг дур зүг оншлуулад тэгээд тэрнийхээ эсрэг арга хэмжээ, эмчилгээний арга хэмжээ дээр авахд бол бүрэн болцоотой. Зарим тохиолдолд өвчин эмгэг үүсэхгүй ч гэсэн одоо хитэх, хитрүүлэн идэх дээр тохиолдолд гардаг шүү дээ амьдрал дээр. Тийм эдэр тохиолдолд бас одоо хоол шингэхгүй хүн дөргээд ахтар зовруд бас байдаг. Тэгэхээр ийм тохиолдолд ч гэсэн өөртөө туслаад хэрэгжилж болдог юм эми бэлбэлүүд бас байдаг. Хоол боловсралтыг сайн дэмжиж өгдөг юм бэлбэлүүд байна. Тэгэхээр тэр эмнүүдийг бол бас тухайн үедээ хэрэгжилж болно. Ялангуяа одоо энэ наадам, цагаан сар гэсэн тийм монголчууд их ачаалльтай хүн хоол их хэрэгэлдэг. Хүн хоол гэдэг нь одоо мах их агуулсан тийм хоол хүнсийг одоо нэг дор их хэмжээтэй идэх дээр тохиолдолд болоод тэгэхээр хоол боловсралтыг дэмждэг бэлтгэлүүдийг хэрэглэх нь хэцүү байх. Тийм байна. Хүн шин тэгээд одоо яг хоол боловсруулах зам гэхэл одоо үзэгчтэй хамгийн сайн ойлгож байгаа нь ерөөсөө л ходоод гэж бодод байгаа шүү дээ. Тэгтэл ходоод мань ганц л байгаа. Тэгээд тэр ходоодондоо бас ямар одоо буруу одоо бидний хоолны одоо энэ дэглэмс олоод тэр мэнь хөөх одоо шархлаач юм уу бол сөөргөн янз бүр болоод ингээ өвдөд энэ хүмүүст ойлгомжтойгоор хэлэхэд антон буцчих үед бол мөн ходоод мэн одоо хэдэн грамм жинтэй хөөх жоох юм хөртлөө ямар их үүрэг гүйцэтгдэг юм бэ? За ходоод мань бол ер нь нэлээн одоо олон үүргийг гүйцэтгдэг юм одоо хоол боловсруулах зам нэг том хэсэг нь байгаа. За эзэлхүүний хувьд бол ойролцоогоор нэг литр 500 орчим юм багтаамжтай сайн чихэт хийвэл литр 500 орчим багтах байх тийм. Гэхдээ хоол идэхдээ бол мэдээж хэрэгний удаа литр 500 бол идэж болтгоо. Тэгээд тийм учраас идэх хоолоо бол заавал хэмжээгээ тохируулах хэрэгтэй байдаг. Тэгэхээр ойролцоогоор нэг ганц аяг хоол юм уу 200 орчим мл идэхэд бол хангалттай нэг удаагийн хоол юм байна. Тэгэхээр ходоод маань булчинлаг эрхтнээс гадна их хэмжээний шүүрэл ялгаруулдаг. Энэ шүүрэлтэй бол
хотоодонд орж ирсэн тижээл боцуу бидний идэж уусан одоо хүсний бүтээгдэхүүн дагуулж байгаа боцуудыг задладаг юм ферментуудыг агуулж байна. Тэгэхээр энэ ферментийн шүүрэл дагуулдаг ёстой ферментууд дутагдаад ирэхээр нөгөө түрүүний яриадсэн зөвөрөд бас гарч ирнэ. Хоол боловсруулахгүй удан удаад ирэхээр хүн дайрган хихрүүлэн гэдэргээ те ийм олон янзын заримдаа өвдөн гэдэргсэн ийм зөвөрөд бол байж болно. Тэгэхээр энэ зөвөрөд яг ходоодын талаас гарах зөвөр маань бол энэ ходоодонд өөрийнх нь одоо бүтцэн өөрчлөлт орсон, өрөвсөл, улаасан, хавгансан, шархлаа үссэн, шалбархаа үссэн энэ бүх нөхцлүүдүүд бол гарч болно. А заримдаа бол ийм бүтцийн өөрчлөлт гараагүй ч гэсэн хит их хоол идэх, эсвэл идэхгүй байж байгаад их үлэн удаа явж байгаа гинт их идэх гэдэг ийм байдлууд бол бас саяны зөвөр гарахд бас хүргэдэг. Тийм учраас одоо юу идсэн байна, яаж идсэн байна, хэр хэмжээтэй идсэн байна гэдгээс хамаарат энэ зөвөрөд гарах уу гарахгүй гэдэг нь бас хамааралтай байна гэсэн. Тэгэхээр хэрвээ ийм зөвөрөд гараад хоол боловсруулалтанд ямар нэгэн төвөг ухраад байгаа учраас зөвөр гарч байгаа учраас хоол боловсруулалтад одоо дэмжиж өгөх юм бэлтгэлүүдийг хэрэглэх хэрэгтэй гэсэн. За яг ходоодны хувьд бол яг энэ ходоодонд зөвхөн ялгардаг юм ферментууд гэж байдаг. Одоо ихэнхдээ бол уург задлагдаг ферментууд. Тэгэхээр ийм уург задлагдаг ферментуудыг агуулсан бэлтгэлүүдийг хэрэглүүлэх зүгээр. Жишээ нь одоо digest гэдэг ингээд бэлтгэл байгаа. Энд бол яг ходоодноос ялгардаг энэ ферментуудыг өөртөө агуулсан юм бэлтгэл байгаа учраас яг ходоодны тал ийм одоо өөрчлөлтөд холбоотой юм зөвөрүүд байвал энэ бэлтгэл одоо их тохиромжтой байна гэсэн. Заримдаа магадгүй нөгөө хит их хоол идчихдэг ч юм уу. За уг бол өөх тостой хоолмонд энэ идчих үед одоо энийг одоо хэрэглэвэл бас одоо энэ ходоодны л өөрөө хэвийн орчинд одоо аль болох тэр хоолыг хурдан хугацаанд задлах учраас нэг сөрөг нөлөө гайгүй гэж болохгүй. Сөрөг нөлөө бол баахгүй. Илүү харин их ачаалтаа идсэн тохиолдолд тэрийг боловсруулахад ферментууд нь дутагдаад байгаа учраас зовөр илэрнэ гэсэн үг. Тэгэхээр тэр ферментууд нь гаднаас бэлтгэлийн тусламжтайгаар орж байгаа учраас хоол боловсруулалт илүү сайн явагдаад одоо зовөрүүд бол арилна. Цэсний чулуутай хүн ч гэдэг юм уу. За уг бол цэс ахуулсан хүмүүс ч гэдэг юм уу те. Хоол унд идэхлээр л одоо энэ цэснийх нь энэ хавд өвдөд байгаа ч юм шиг. Уг бол нойр болчирхаа нь одоо өвдөд байгаа ч юм шиг. Тэгэл за би хит их остой хоол унд идчихвэл одоо нойр болчирхаа минь болохоо яагаад би одоо ихрээл унах гэдэг. Зарим нэгэн хүмүүс ихнээсээ ахуулаад ингээл ихэрч унаад те одоо эмгийн хаалгууд нь жишээлбэл татах жишээний байдаг л да. Тэгэхээр энэ одоо зовир одоо бас ямар учир шалтгаанаас би олж ин тэр энэ зовир үед л одоо жишээлбэл энэ дайжис гэд те энэ бүтээгдэхүүн жишээлбэл хэр их үр дүн төрүүлдэг болов. Ер нь бол бидний идэж уусан зүйл маань боловсрохтой энэ хоол боловсруулах замд их урт замыг туулдаг. Тэгэхээр эхний үе шат нь бол одоо намны хөндөд эхлээ дараа нь ходоодонд ороод ходоод бол ийм хоёрт үе шатныхан боловсрол тэрний дараа нарийн гидсэнд ороод ингээд үлдсэн тижэл боцууд нь сатраад ингээд нарийн гидсэн хаанаар шимтгэх ёстой байдаг. Тэгэхээр яг саяны хэлээд байгаа зөвөрөд цус бол нойр булчирхаа оролцдог энэ хэсэг нь бол нарийн гидсэнд хоол боловсруулалт явдаг үе шат нь байдаг л та. Тэгэхээр энэ үе шатанд одоо цусны ялгаралт одоо буруу байх, их бах хэмжээтэй цус ялгарах, нойр булчирхаан үйл ажиллагаа алдагдсанаас болоод нойр булчирхаагаас ялгарах шүүрлэн баг байх. Тэнд агуулж байгаа ферментүүдэд дутагдах энэ байдлаас болоод бас хоол боловсруулалт өөрчлөлт орно гэсэн. Тэгэхээр хүндээ янз бүрийн одоо зөвөрөөр гидс дүүрэх, өвдөх, одоо суулгах, эсвэл одоо эсрэгээр өвтгөн хатаад байх гэсэн юм одоо зөвөрөд илэрч болдог. Тэгэхээр энэ одоо яг 3 дугаар хоол боловсруулалтын 3 дугаар үе шатанд асуудал байгаагийн шинж тэмдэг гэсэн. Ер нь бол ийм өрчлөлтүүд манай Монгол хүмүүсийн үед их хэлбэг тохиолддог л да. Яг тэгэхээр цусны өвчин эмгэг манад их байдаг. Цуснд чулуу үүсэх гээд тэгээ чулуунаас болоод цусны хөдөөг ахуулах энэ хагалгаа хийлгэсэн дөр усуд их байдаг. Тэгэхээр цусны хөдөө ахуулчихсан хүмүүс би цусгүй болсон гэж ойлгоод ингэж байдаг. Цусны хөдөө л бахгүй болсон болохоос биш цус бол байна. Гэхдээ ялгарлт нь хөдөө бахгүй болоод ирэхээр одоо яг хоолтойгоо хамт нөгөө нарийн гэцлүүгөө орж ирэх үйл ажиллагаа дээр зарим даалгадаад ирдэг учраас хоол боловсролтод өөрчлөлт гардаг. Тэгэхээр нөгөө цусны чулуудэр ахуулсан усуудад бол түрүүний ярьж байгаа энэ digest гэдэг бэлтгэл бол айгүйх тохиромжтой бэлтгэлийн нэг байгаа. Яагаад тэгэхээр энэ цус ялгарлтыг идэвхжүүлдэг боцийг бас өөртөө агуулдаг учраас одоо хоол хүнсийг боловсруулахад хэрэгтэй байгаа тэр цусны дагуулагддаг боцуд бас тодорхой хэмжээгээр байж байгаа учраас цус ахуулсан усуудад айгүй тохиромжтой бас бэлтгэл гэж хэлж болно. Нойр булчирхаан өвчин юмгийн үед бол бас их тохиромжтой. Яг тэгэхээр өөрөө нойр булчирхаагаас ялгарлах ёстой тэр өөх тосыг задладаг ферментуудыг өөртөө агуулдаг.
Тэгэхээр ерөнхийдөө хоол боловсруулалтыг хотоодны төвшөнд, нарийн гидсний төвшөнд их сайн дэмжиж өгдөг бэлтгэл учир саяны хэлсэн одоо өөрчлөлтүүд үед аль альных нь тохиомжтой. Энэ одоо тэгээд аль улсаас орж ирсэн юм? Тэгээд хамгийн гол нь энэ одоо яг үр дүнд хийсэн судалгаан дээр хэр их үр дүнтэй байна гэж ер нь бас гарч ирсэн юм байна. Энэ бол Солонгос улсаас орж ирсэн ийм бэлтгэл байгаа. Тэгээд Солонгос улстай болон энэ Азийн орнуудад нэлээд их судалгаанууд хийгдсэн юм байлаа. Одоо жишээ нь Хятадд бол хамгийн их судалгаанууд бол хийгдсэн. Шанхай, Бээжинг их том том их сургуулиудыг төшөглсөн олон одоо судалгааны төвүүдийг хамарсан ийм шинжилгээнүүд хийгээд ерөнхийдөө энэ хоол боловсруулах хэрэгтний өвчин эмгэгийн үед өвчтөй өвчнүүдэд одоо хэрэглэхэд хоол боловсруулалтыг одоо дэмжихэд их сайн нөлөөтэй байна гэсэн судалгаанууд гарсан байна. Гаж нөлөө одоо жишээлбэл илэрсэн тохиол байна. Ууж болохгүй хүмүүс ч гэдэг нь заалт байдаг ш та тийм. Ер нь бол ийм онцгойлон яах дуртахаар тийм айхтар гаж нөлөө бол байдаггүй. Зөвхөн энэ эмэнд орсон одоо бүтцэд нь байгаа бодисуудад харшилдаг гэдэр улсууд байх юм бол жоохон тохиомжгүй байх магадaltaа. Гэхдээ ерөөхдөө одоо энэ хятад хийсэн судалгаануудаар бол гаж нөлөө айгүй бага байсан. Зөвхөн энэ бүтээгдэхүүнийг хэрэглэх нь өөрөө заавал их удаан хугацаагаар хэрэглэх шаардлага байгаа байхгүй гэсэн нь бол тухайн хүндээ ямар өвчин эмгэг байхасаа хамаарат бол хэрэглэн. Гэхдээ ерөнхий хэрэглэх нь бол заавал нэг олон жилийн өмнө хэрэглэх шаардлага бол байдаггүй. Харцсангүй эрүүл усууд одоо жишээ нь хит их ачаалтай хоол унд идэх үед ч юм уу тэр үед хэрэглчээд бусд үедээ хэрэглэхгүй байх одоо бүрэн болцоотой. Тиймэрхүү заалтууд гэдэг шиг одоо яг ямар зовир шинж тэмдэг эхэлсэн байвал би энийг ууж болох юм байна. Ямар шинж тэмдэг нь илүү дамгаалсан байвал би уухасаа илүү эмчэд хандчихэж тэ би эмчийн заавраар одоо ёс горимтой яг үнэхээр миний энэ бүр хотоод гэсэн үйл ажиллагаа болохоо альчаад би эмчтэр очих хэрэгтэй байна гэдэг тийм ойлголтыг авах хэрэгтэй юм байна. Яг тэр зовирос хэдэг. Эмч хүний хувьд миний зөвлөгөө бол дандаа нэг л байдаг. Эхлээд ямар нэгэн зовир бол эмчтэй хандах хэрэгтэй. Тэгээд мэрэгчлийн хүн бодвол эмч хүн өөрөө яг тодорхой хүндээ ямар өөрчлөлт байна уу, өвчин эмгэг байна уу тэрэн дээр нь тулгуурлаад одоо эмийнхэн бэлтгэлийг болов зааж өгнө те хэр хэмжээтэй яаж уух юм хэр удаан уух юм одоо үндсэн мэрэгжлийн хүн заахаар бол ямар нэгэн гаж нүлээ гарахгүй те ийм байдаг учир тэгж л зөвлөн дөө. Тэгэхээр хичнээн энэ рецептгүй авч болдог эмч гисэн эмэл учир эмээсээ эмчээсээ зөвлөгөө аваад уух нь хамгийн зөв. Маш олон замыг ингэж туулж иж нэг хоол минь болсроддаг учраас тэрийг заавал мэрэгжлийн эмчтэр уулзаж очичээж одоо та бүхэн ийм шин нэр төрлийн одоо ийм бүтээгдэхүүн гарсан байна. Ялангуяа би цэсээ ахуулцаа. Бас дээрээс нойр булчирхай манаас хөвдөд идэг гэсэн тийм зовиртай ахын бол тэрнт бол онцгой үйлдэлтэй гэсэн учраас эмчтэй хэлжгаад шинэ бүтээгдэхүүний төрлөөс үзүүлж болох юм. Яг бол энэ нөгөө дөнгөс сайхан одоо орж ирж байгаа болохоор зарим нэг эмч мэн бол шинэ одоо мэдээлүүдийг бас мэдээгүй байж болох юм тийм ээ. Тэгэхээр тийм эмч нарт бас их хэрэгтэй мэдээлэл болж байгаа х гэж би бодож байна лээ. Тийм гэж бодож байна. Яг тэгэхээр энэ манад урд нь байгаагүй бэлтгэл байгаа учраас тэгээ найрлагын хувьд бол бусад одоо бэлтгэлүүдээс их онцлог нь их олон төрлийн одоо хоол боловсруулалтанд оролцдог ферментүүдийг өөрөө агуулдаг учраас тэгээд амтны гаралтай, ургамлын гаралтай гэдгээр бас их онцлог байна. За баярлалаа. За тэгээд ямар ч хэлсэн одоо секунд минуттай уралдаад амгаах ухааны шинжилгээ ухаанд одоо олон төрлийн нээлтүүд гарч ийн шин шин бүтээгдэхүүн гарч ийн та бидний эрүүл байлгах үйлсэд одоо олон хүмүүсээс ингэж зүтгэж байгаа. Тэгэхээр тэдний нэгэн төрлөөс болгоод одоо та бүхэндээ Монголд орж иж байгаа шин бүтээгдэхүүнийг одоо тийм ээ хэрхэн яаж зөв хэрэглэж ямар одоо өвчин зовиртой хүмүүс хинт хандчихэж үнийг хэрэглэх гэсэн юм. Энэ талын одоо мэдээлэл гол нь өхийг зорддог. Тэгэд өнөөдөр одоо энэ сайхан шинэ бүтээгдэхүүний одоо тэг мэдээллийг манай үзэгчдэд өгсөн эмчтэй баярлаа. За баярлаа.